100% бүтээн байгуулсан байна. Улсаас дахин цацтай газрыг олгож, за мөн инженерийн шугам сүлжээг улсаас шийдэж өгснө гэсэн сэтгүүлчийн асуулт нь албаныхан улсаас нэгч төрг гаргаагүй гэсэн тайлбар өгж байгаа юм а. Ямар тач төрийн тэргүүдийг байршуулах Асан Village хотхон хэдийнээ сүндэрлсэн бөгөөд одоо тогтчлтын ажил хийгдэж байна. Асан Village-ийг энэ сарын 15-нд хүлээлгэж өгөхөөр ажил үргэлжилж байна. За энэ дээр зүгээр яг гадаадын хөрөнгө оруулалттай зорч буудлууд гэх юм бол 10 гаруй зорч буудлууд бол байгаа гэдгээр за зорч буудлууд маань үзүүлж байгаа дэмжлэг гэх юм бол сая тэгш даргал даргын хилсэнчлэн айлаа арилжааны зээлийг бол өгдөг байгаа. За арилжааны зээл бол тухайн банк болон тухайн аж ахуйн нэгж хоёрын хоорондын гэрээ хилцлийн дагуу бол явагдаж байгаа. За нөгөө төгөр бол бид нарын зүгээс бол хөдөлмөрийн яамтай хамтраад Шангрила туушин Blue Sky зэрэг гурван том зочид буудалд гол зочид байршина. За Асамийн хурлын үеэр урьдчилсан байдлаар Шангрила зочид буудалд 24 орны 280 төлөөлөгч, за туушин зочид буудалд 16 орны 190 төлөөлөгч, Blue Sky зочид буудалд 7 орны 180 гаруй албаясны төлөөлөгчд захиалга хэдийнэ өгсөн байна. Харин хэвлэлийнх нэг Puma Imperial, Улаанбаатар, Баянгол, Зүч Grand зэрэг за нэр бүхий 7 буудалд байршуулахаар төлөвлөсөн байна. Тийм, Village-ийн барьж байгаа барилгуудыг бол MCS Property өөрийнхөө хөнгөөр барьж босгож байгаа. Улсаас хөрөнгөлтөө зөв олгосон юм байхгүй. Өөрөө тухайн хувь аж ахуйн нэгж нь өөрөө хөрөнгөө босгоод энийхээ дагуу хийгээ явж байгаа. Улс бол энэ байшингуудыг бол төр хэрэглээд тэгээд тухайн аж ахуйн нэгж нь хугацаагаар төлөвлөгөө өгөх юм. Газрын зөвшөөрлийн асуудлын хувьд бол энэ бүхэн MCS Properties өмнө нь энэ асын хурлалтаа холбоотойс өмнө зохицуулагдсан гэж ойлгож байгаа. Би тэр талаар бол надад бол нарийн мэдээлэл нь бол алга байна. Энийг бол энэ хувь аж ахуйн хэмжээнд 94 журмынхаа дагуу холбогдох байгууллагаас нь зөвшөөрлийг аваа явсан гэж. За анх 47 нэр бүхий зочид буудал Асамийн түнш зочид буудлаар хамтарч ажиллах хүсэлтээ ирүүлж байсан. Түүнээс 7 зочид буудал өөрийн хүсэлтээрээ Асамийн арга хэмжээнд оролцохоос аль байсаар татгалцсан байна. Одоогоор 40 түнш зочид буудал бэлтгэл ажиллаа базаасаар байгаа. Засгийн газраас нийтдээ 150 тэрбум төгрөгийн зээл олгох боломжтой гэж үзснээс өнөөдрийн байдлаар 121 тэрбум төгрөгийн зээлийг шийдвэрлсэн байна. Энэхүү зээл нь ямар нэгэн хөнгөлөлтгүй бөгөөд арилжааны зээлийн шугамар олгогдож байгаа гэсэн мэдээлэл өгч байна. Зочид буудлуудын бэлтгэл ажил 80 гаруй хувьтай явагдаж байгаа юм аа.